Өнөөдрийн тайлангаас бол бүрэн мэдээлэл ерөнхийдөө авч чадсан. Тэгээ авах чадхтаа бол миний үзээгүй сонсоогүй хараагүй айсууд бас өндөө хийгдсэн юм байна. А өнөөдрийн тайлангаас бол тэр бүгдийг авч чадлаа үзлээ гэж бодчих. Өөрөө. Ер нь л өнөөдөр хилцүүлэг бол чөлөөтэй л боллоо гэж бодчихлоо юм л да. А асуулт масуулт хариулт бол айгүй цаг хугацаатай бүгд л баг асуух асуултаа бол тавьж чадсан гэж бодчих. Энэ бол энийгүүл цааш цааштай албан байгууллагын удирдлагууд бол байнга ингэж ажиллах тайлбар тастай ёстой зөв гэж бодож байгаа. Ер нь бол тэгээд одоо дарагч нэг албаны дарагч ер нь бол хамт олондоо албан дахин даа ингэж ажиллах тавьжэл бол сар болгон ч юм уу удирдал болгон нэг ингэж цайлгаж байгаа нь ёстой үнэхээр зөв гэж бодож байгаа. Ер нь л эргэлтчийн 8 жил хийсэн ажил бол ер нь л дүгнэхэд бол 10-аас 1-ээс 8% дүгнэхэд 10% дүгнэхэд бол нэг удирдлаг 8% тал гэж бодож байна. Ер нь маш сайн. Гэхдээ ер нь л ихэнх нь бол гадаад болгоруугаа их хандсан яг хэсэгт маш сайн хийсэн шүү дээ. Монголын медиа корпорац Ардын Үг зөвлөлт хэлэлцүүлэхийг зохион байгуулж, Монгол улсын ерөнхийлөгч цагаан элбэгд оржин бүрэн эрхээ хэрэгжүүлсэн 8 жилийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлан дүгнэж хэлэлцүүлж байна. Санамсаргүй төврийн аргаар сонгогдсон иргэд буюу Ардын экспертүүд ерөнхийлөгч элбэгд оржин гадаад бодлогын чиглэлээр хийсэн ажилд 10 хүртэлх ононоос 8.9 оноо өгч, эх орноо сурталчлах, аюулгүй байдлыг бэхжүүлэх түүний үйл хэргийг үнэллэлээ. Ардын Үг зөвлөлт хаян үргэлжилж байна.